Ганц нэгчлэн хийд ламха нарын эрхийг маш ноцтойгоор зөрчиж байсан нь олон нийтэд ил болоод байна. Тухайлбал анхааржуулалтгүй хүйтэн хонгилын өрөөнүүдийг дотор байраар ашиглаж хүүхдүүдийг амьдруулж байснаас эхлээд хэд хэдэн зөрчил илрээд байна. Хинийг ч үл нэвтрүүлэх дотор байр гэж нэрэтсэн хонгилын өрөөнүүдийн нөхцөл байдлыг сурвалжлахаар ганц нэгчлэн хийдэг манай сурвалжлах баг зорилоо. За ганц нэгчлэн хийдийн 6 татсан ламха нар шавлан суудаг. Нийтдээ 134 хүүхэд суралцдаг юм байна. За 50 орчим нь дотор байранд амьдардаг гэсэн мэдээлэл байна. За татсан бүрийн доор хонголт буюу зориултын бус байранд хүүхдүүд амьдардаг гэдгийг тавцан дээрх судар, дэвтэр, бал, ор, өлгүүртэй хүүхдийн явц батлан харуулах мэд. За бид эрд сууж, сурж асууж явсаар яг нэг татсангийн ард талд ирээд байна. Яг энэ харагдаж байгаа сараалжин төмөртэй 5 цонхны цаана ламха нар амьдардаг байсан байна. Гэхдээ энэ бол тэдний амьдардаг зөвхөн нэг датсангийн хонгил хэсэг. Датсан бүрийн доор ламха нар амьдардаг гэж энд ажилдаг их сурвалж бидэнд мэдээлсэн юм. За дотор байгаа нөхцөлөд л үзүүлээ. Тэгээ яг энэ хэсэгт бол нэг 6 өрөө 6 7 өрөө байдаг юм шиг байна. Тэгээд энд амьдардаг нэг ламын хэлснээр нэг том хүн ахмад настай лам буюу нэг хүүхэд гэсэн ийм зарчмаар нэг өрөөнд 2 хүнийг байлгадаг. Ингээд яг нийтдээ бол нэг энэ яг энэ татсангийн энэ доод хонгилт 12 хүүхэд амьдрдэг юм байна. За энэ татсангийн хонгилт лам нар ламха нар амьдрахаас гадна цайны газар, бусад үйлчилгээ, ламха нарын сургалтын өрөө, ариун цэврийн өрөө, сантехник агуулах гээд байхгүй зүйл бараг л үгүй. Татсангаас гадна гэлэн лам нарын байр гих олон өнгөтэй энэ байрны 0 тот буюу мөн л хонгилын өрөөнд ламха нар амьдрдэг гин. Бид дотогч нэвтэрч чадаагүй учраас гаднаас нь л дүрсвчлэгт болгосон нь нэ. За ламха нарын дотор байрны зориултаар ашиглах энэ барилга засвартай байгаа учраас тэднийг энэ тийм тараан орцонглоор байлгаж байгаа гэж нэгэн лам дурцсан. За арслангаар хамгаалуулж сүсгтэй олны мөргөлд өргөгцсөн гандын эдийн шаландор хүүхдийн ирэх зөрчигдөж байсныг хэн ч анзаарлаггүй өнөөдрийг хүрчээ. Энийг одоо далимдуулаад энэ бохор булаа юм хэрэв гандан дэйдэг бол тэрнийг одоо бүр сайхан цэвэрлээд авах хэрэгтэй. Дээр хэлт мэлхэлт бол үнэхээр байдаг юм аа. Явж явах энэ төр бол яг гоо тийм асуудал бол харагдчих. Тэд дээрлэх асуудал бол байдаг юм аа. Тэ амшигтэй тий. Одоо хүний хүний эрх ноцтой зөрчсөн, хүүхдийн эрхийг бүр ноцтой зөрчсөн энэ одоо энэ том одоо ер нь гүчрхийллийн том гэмт хэрэгэл гэж би дотор нь тэгж ойлгож байгаа. Маш их харамсаж байгаа. Гэхдээ ер нь бол одоо энэ удирдсан шашны төрөөс одоо энэ шашны тал дээр бас маш их анхаарамаар. Ямар ч байсан энэ шашинтайгаа бол холбоотой хүн одоо ёс зүй, сэтгэл зүй ухамсараараа бол тийм холбоотой хүн биш вэ? Тий. Түүнээс биш яг бурхны номын одоо энэ журмаар бол ийм юм гарах ёсгүй газар. Ариун номын газар гэж эцэг ихэн хүүгээ даатгаад үлдээдэг. Тэдэнтэй л адилхан хүүхэд амьддаг дотор байранд мөрдөгддөг. Монгол улсын стандарт дотоод журам, сэтгэл зүйч, нийгмийн ажилт ингээд аль аль нь энд үгүй. Гэрүүл хүүхэд залуучуудын хөгжлийн газраас ийсэн хэн шалгалт батлаад өгнө. Орхим цутар лам багш дуган татсан бусад шашны эзүүлэл эндхийг бүрдүүлдэг юм байна. Хараа хяналтгүй хүүхдийн эрхийг гээсэн ариун мөртөө ам бие амьдралаа даатах Монголын бурхан шашинтны төв гандан тэгчлэн хийдэд улаан махны хэрэг гарсан байж болцгүйгээс гадна үетингийн дээрлэлт мөн автгаарсан баримтч байгаа юм байна. Бэлгийн үчирхийлд өртсөн байж болцгүй нэр бүхий 3 хүүхдийн асуудал яригдсан. Мөн одоо тухайн асуудалд холбогдсон байж болцгүй 4 хүүхдийн асуудал яригдсан. Ингээд хойшуулсан ажиллагаа хийж явах явцад холбогдох саналыг одоо Улсын эрхийн прокурорын газар танилцуулснаар одоо Улсын эрхийн прокурорын газраас хэргийн харьяаллыг мөрдөн байцах албанд шилжүүлсэн байна. Одоогийн байдлаар шүүх шинжилгээний ерөнхий газраас бол хохирч гих нэр бүхий 3 хүүхдийн одоо шинжээчийн дүнгэлт нь бол гарсан байж байгаа. Мөрдөн шалах ажиллагаа бол өргөжлөөд явж байгаа. За үс асуудлаас гадна анхаарах нэг зүйлийг ламха нарын бичсэн энэ хуваар олон тайлбаргүй танд харуулна. Ерөнхий боловсролын сургалт бурхны номын гадуур гээгдэж үлдсэнийг бэлхинэ харж болохоор байна. Зөв бичсэн үгнээс илүү алдаатай үгийг хайх нь амар хэлбэр мэт гандан дах хүүхдийн сургалт ийм төвшинж очижээ гэхэд үннээс нэг хол зөрхөөргүй мэт. 2022 онд Баянгол дүүргийн прокурорын газраас хийсэн хэн шалгалтаар хоол үйлдвэрлэл үйлчилгээ ашиглаж байгаа бүтээгдэхүүнгээд хэд хэдэн зөрчил энэ дотор байранд илэрч байсан байдаг юм байна. За асуудал гарсан даруйд хэн шалгалт хийхээ зарласан хүний эрхийн үндэсний комисс одоо хаана байна вэ? Хэтрүүлэн хэлэхэд хүний эрхийн үндэсний комиссийн үүдэн төрхөөр зөрчлүүд эхнээсээ илрээд байна.